Шинэлтийн дүүргийн засаг дарга Гамболд захирамж гаргасны дагуу өсвөлэн зарласан иргэдийг албан хэмжлэгэнд хамруулсан гэлээ. Цагдаагийнхан хүний амьнас аврах үүргээ бид биелүүлсэн гэж тайлбарлаж байгаа юм. Албан булгах арга хэмжээг яагаад шүнийн цагаар зохион байгуулсныг сэтгүүлчид тодорхойллаа. Шүнийн цагаар зохион байгуулсан гэдэг дээр бол бид нар бол энэ эрүүл мэндийн байгууллагын шийдвэр одоо өгсөлт зүрэн дагуу ажиллаж байгаа. Эрүүл мэндийн байгууллал маань тухайн иргэдийг байрлуулах одоо эмнэлгийн одоо палат өрөө эмчлэгчнэрийг томлох энэ асуудал дээр бас жоохон хугацаа авсан. За мөн дээр нь тухайн орчин маань хотын одоо төв хэсэгт байрлаж байгаа. Тухайн орчинд үйл ажиллагаа явуулж байгаа аж ахуйн нэгж байгууллагуудын хэвийн үйл ажиллагааг алдагдуулахгүй байх. Мөн дээрээс нь тухайн одоо хотын төв рүү зорчиж байгаа иргэдийн одоо хөдөлгөөн тодорхой хэмжээгээр хөдөлгөөн хязгаарлаж байгаа учраас бас замын төгжрөл бөгөлрөл үүсгэхээс урьдсан сэргийлсэн. Жагсаал цуглаан хийх журмын тухай хууль гэж байдаг. За энэ хуулийг уншлаа. Энд нийгмийн эмх замбраагүй байдал үүссэн эсвэл хүний амь нас эрүүл мэндэд хохирол учрсан бол жагсаалыг албадан тарааж болно гэж заасан байна. Чингэлтэй эрүүл мэндийн нэгдэл үсгэлэн зарлагчдын биеийн байдал олон улсын үнэлгээгээр эрсдэлтэй байдалд орсон гэж дүгнжээ. Биеийн эрүүл мэндийн байдал нь олон улсад мөрдөгддөг эрч сэрэмжлүүлгийн үнэлэмжээр тодорхой одоо бие организмд эрсдэлтэй тийм босох тулж ирсэн учраас эрүүл мэндийг шилтгаанаар тухайн үйлсгэлэнг зогсоож албатан эмчилгээнд оруулсан. За өнөөдрийн байдлаар 7 хүн эмчилэгдэж байна. Биеийн байдал хэвийн дунд ийм үзүүлэлттэй байна. Эмчлүүлж байгаа хүмүүсийн биеийн байдал 72 цагийн дотор тогтворчих байх. Тэгэх юм бол эмнэлгээс гарч болно. Хүсэх юм бол үргэлжлүүлээд эмчилгээнд хамрагдаж болно гэж юм ярьлаа. Бид нар эмчлүүлж байгаа 7 хүнээс ярилцлага авахыг хүссэн. Гэвч даралт өндөртэй гэх мэт бусад өвчтнүүдтэй хамт эмчлүүлж байгаа учраас гаднаас хамаагүй хүмүүс оруулж болохгүй гэдэг шалтгаанаар бидэнд ярилцлага хийх зөвшөөрөл өгсөнгөө.